Яг ингээд Нидерланд усын Лиш таунд гэдэг Кокенов гэдэг гартэнд ирсэн байна. За тийм хатанцол цэцэг. Тэгээд өөр олон төрлийн цэцэгнүүд байдимаа 3 сараас ахуулаад 3 сарын сүүлээс ахуулаад 5 сарыг дуус. 5 сарын дунд энэ үйлчлэн тэгээд фестивал болох юм байна. Өнөөдөр энэ ерхэтэй нөгөө үндэсний бас нэг тийж янз бүр тийм ивент бас болж байгаа юм байна. За тоо нэг ирэх байна. Тяг ингээ айлс үргэлжилсээр. Дуунууд нь ерөөсө төвчэн алга. Ямар ч дуунд төвчэн.